Өөрөөр өөрсдөг гөр хараа Угаас өөрөхшээгаа уулан дөрлт өтөй байраа Өөрлт нь өөрөгт нь намнууд нь агуан цөөрээрээ Гэдээ арээрээ Би чинээ ажилтан үүгээсэн жицлтан үүг Хүннөөр арай элээ татаж ойд ажилтан үүг Гэж мэгээд ярил ярин ясан дээр нь яргу дайрин Яху арилган маа үшуд яху айдаг дайрин Ависсара цолог мөний тохоу улан цолог бүгсөөрээ ажилтаг нь үүдгөөрээ шалаа цолог күлдээ Болгонайх нь үүгдэг олсан явдаг яугарт үнээ Үлсан гэнээ холог бидэн миний ойгон Тихээр энэ бол чихээр идэх чихээр тунгийн Ихээр тохруулан гарайгийг нь охруулан дайрахтай бол нохруулан Окей? Эй Тихээр энэ бол чихээр идэх чихээр тунгийн Ихээр тохруулан гарайгийг нь охруулан дайрахтай бол нохруулан Окей? Эй Гуру хэн чүсэг хүн дил дилхгүн ба жирид ол нүм дэцх мүн дөл дүрүн байгаа чадахгүй бас урсаар хүн тхэл сайн долгоороо байгаа байх бүгс нэхэн гүндэл Арун таны сар шичайн дагаа чохот мүрүү гарган ахын сайн үнөр сартаа нэг сүсэл мүнгүй гамна сайхтаа мүгтүүд нь шалдаар нэг гуху чайхан дроби дроби дрэйчин чилсэн чихэн чилсэн нанга цаган шэ Тэдний ам ярдаг сардаг нүдэн дэн би савдаг байрдаг Олуу нэ чихэн дээр цицэг дардаг шарил чин дээр шавжил шавдаг Тихээр энэ бол чихээр идэх чихээр тунгийн Ихээр тохруулан гарайгийг нь хохруулан дарахтай бол нохруулан Окей? Эй Тихээр энэ бол чихээр идэх чихээр тунгийн Ихээр тохруулан гарайгийг нь хохруулан дарахтай бол нохруулан Окей? Эй We'll be right back.